Жоохон унтаарай. Аавыгаа дуурайсан муухай охин байгаа юм даа энэ чинь. Ийм муухай хүүхэд яаж хүнтэй сууна? Хэнтэй сууна? Ээж охиныг хараарай. Ээж охин ёстой мундаг авьяасаа үзүүл. За ёстой мундаг охин. Хүүшээ. Хаанаас юм сураад идэв юм бэ миний охин чинь? Аа! Ёстой инээдтэй юм а миний охин чинь. Аа, ёстой мундаг. За загварын алхаагаар алхах. Аа. Аа, яа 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 аа яа. Аа яа ёстой мундаг. Хүүш. Үу. Ой, ёстой аавыгаа дүрс аягүй алцгараа. Пээ болооч. Хаанаас ийм сурчсан юм бэ? Ээж. Би танд нэг юм хэлэх гэсэн. Би цэцэрлэг дээр төгөлдөртэй нуугдаж тоглож байсан чинь амингоотой цуг байсан төгөлдөр. Тэгээ яасан? Төгөлдөрт би сан. Яна. За, юу гэсэн тэгээд? Тэгээд төгөлдөр надад сайн гэж байсан. Тэгсэн чинь амингоотой сууцсан. За, та нар чи хоорондоо бүр сууж муугаад байгаа юм уу? Би одоо цааш ярихгүй, та намайг шоолоод байна. Үгүй шоолохгүй, за ээж шоолохгүй, за ээж тэлч хүнээх үү. За тэгвэл надад pop cap өг. За өө за маа pop cap найраад. Тэгээд төгөлдөр бид хоёр уг нь сууна гэж ярьж байсан байхгүй юу? Тэгээд амингоо дундуур орж ирээд тэр хоёр суучлаа. За наа дараа ичх ээж нь харъя. Аа за ингээ витаминтай ус болчихж байгаа тий. За ээж нь хамгийн сайн найз нь болохоор хэлнэ тий. Ээж нь чинь юу вэ? Миний хамгийн сайн найз. За надад Pop cap. За ийм хайрцагтай pop cap-ыг олж ирэх нэ шүү охиныхоо. Ямар ч хамаагүй усан дээр ингээ угсраад уучдаг шүү. Аав нь устай цуг авчираарэ. Ээж би гарлаа шүү, 20 мянган төгрөг өгчөөч. Үу шаачих байгаа. Гадаа найзтайгаа уулзах гэсэн. Хэнтэй уулзах гэж байгаа? Танд ямар хамаатай юм бэ? Өнөө нааш суу. Өчигдөр таагүй хэдэн цагт ирж байгаа юм бэ? Одоо нас хичээл сургууль чинь төгсөх боллоо. Юм бодож гин үү? Нүүр амаа будсан амьтан гадуур тэнэл одоо хайж байгаа. Нэг хичээл хийж байгаа юм харагдахгүй. Ядаргаатай юм бэ? Юу нэ? Юу гэсэн бэ чи? Та ямар их ядаргаатай юм бэ? Ямар юмтайгаа залбирч явах гээд байгаа чи? Чамд их чи тийм ядаргаатай нү? Ядаргаатай нү? Ядаргаатай нү? Яа, өвдөж штэ. Өвдөхгүй яах юм чи? Дарваасан юм чи одоо нүүр амаа будаад хан нялхаараа гэцээж хийж ирэх гээд байгаа юм уу чи? Чам шиг юм 10 жилийн охин байна уу хөөш? Би найзтайгаа уулзах болохгүй юм уу? Хичээл номоо хийгээч чи. Нэг хичээл хийж харагдахгүй. Юу вэ чи дарваасан юм чи? Танд ямар хамаатай юм бэ? Би таныг үзэн ядчих за. Хогч шүү чи юм уу зүгээр дарвалзаад байгаарай би чамайг алаа хийчих шүү зүгээр. Ар чи тэр өрөөлөг вэ? Битгий дарвнаад байгаарай. Алан шүү чамайг би. Ор өрөө рүү ор чи чамайг. Амар та яасан намайг боддоггүй. Дарваасан. Одоо ч гэсэн хэн ч үгүй хэвээрээ үр цайн үүрч яваа ачаа минь магадгүй ахтаад төөрч яваа. Дарваасан юм чинь юу вэ чи? Маа наадхаа усан нэгээд доо мэдөө. Жоохон ч гэсэн витамин авчи. Энэ pop cap map нь одоо бүтнээрээ. Хар нялхын чинь дяадын хөлтөөсөн би чамд хэлээд байгаа шүү дарваасан юм чи зүгээр. Одоо ихийнхэн хүүгэлдүүд зүгээр тээртэй цагаан аялгуу гэж хурдынхаас онч хэлжээ. Хүүш ээж. Яасан бэ миний хөө? Би аягүй шантарч байна ээж. Би хүүхдээ өсгөж чадахгүй юм шиг байна. Би өөрөөсөө айж. Юу яриад байгаа юм бэ чи чинь? Би яах вэ? Юу ээж охин ч одоо ээж болчих юу яриад байгаа юм бэ? Одоо нэг хүүхэд дээр ингэж байгаа хүн одоо яана? Би нөхрөө ойлгохгүй байна. Ажилдаа хэл өглөө гараад орой орж ирнэ. Тийм шүү дээ. Би салмаар байна. Юу салах юм за миний охин тэгэж ярьж болдоггүй. Амьдрал ухаантай бай заа юу. Амьдрал чинь ерөөсөө тоглоом биш. Одоо үр хүүхэд чинь чамаас гарцсан. Нөхөр чинь ажил хийж иж л амьдралаа авч явна. За юу. Би жоохон идэвхтэй хүн шиг ухаантай байд миний охин. Ямар нэнгэн нойтон явд юм бэ чи одоо. За ээжээ сайхан шүлэг гэдэг юм. Гэртээ баймаар байна. Би таныг санаад. Миний охин ч одоо байнгын нялх охин байхгүй шүү дээ гэж амьдрал чи ийм байхгүй юу? Одоо удахгүй хүүхэд чинь жоохон ингэж идэл гараас гараад ирэн заа юу. Тэгээ сайхан зүгшрээд амьдрал чинь гоё болно шүү дээ чи. Эхний хүүхэд тэр ингэдэг юм оо. Тэгээ сурчдын зүгширдэг байхгүй юу миний охин. За сайн уу ээж минь ээ? Хэн бэ? Хэн байхад тий охин чинь байна. Оо миний охин байж дээ. Таны гурилтай шилийг өстө бодон бодон л наашаа ирлээ. За маань pop cap. За миний хүүхдүүдийн ажил төрөл сайн уу? Маа маань хүүхдүүд сайн уу? Ач зээ нар. Танаар юу байна? Таны бие тэнхээ данг. Ээж нь давгүй. Тэтгэврийнх нь мөнгө нь хүрж гин үү ээж минь? Болгож байгаа ээж нь. Дутуул санаа зоволтгүй асуугаарай, асуугаарай. Та эдмэл болж ивэл яах вэ? Би тэд болж байгаа, болж байгаа. Ээж та одоо энэ манайхаас хол ингэж гэрт ганцаараа байж байхаар манайх руу хүрээд ирэлтэй. Уг нь ээж охин ойрхон байвал уул нь хэн энийгээ асарч тойглоод хэн эндээ амар юмсан. Манайд хүрээд ирвэл яадаг юм бэ та? Би ээж нь эндээ сурцсанаараа эндээ дуусъя дөө эшиг. Та ч гэсэн. Хөтө хүүхдүүдээ хүндрүүлээд яаш. Хүний үг авахгүй маа. Юунд нь хүндэрдэг, юунд нь хүндэрдэг та одоо? За битгий өглөө. За ээж гурилтай шилээ. Ёстой таны гурилтай шилийг идэхгүй л ёстой хоошгүй байгаад байна ёстой. Бодож бүр зүүдэлж хонлоо штэ таны гурилтай шилийг. Ээж нь тэгвэл сайхан шөл бор илгээд. За тэг тэг ээж. За сайн уу ээж. Мааны юу. Таныгаа мөн ч их санаж байна да. Болдог бол ганцхан удаа уулзчих юмсан тантай. Танд ярих мөн ч их юм байна да. Ядаж зүүдэнд минь та үзэгдээч дээ. За одоо хоошлоо ээж. Pop Cap. За, өнөөдөр хамтран ажиллаж байгаа Pop Cap бүх CEO-гээр худалдаалж байгаа. Тэгээд энийг одоо гурван төрөлтэй байгаа юм. Алим ийм гурван төрөлтэй. Тэгээд ийм витаминтэй гэж байгаа Солонгосын бүтээгдэхүүн байгаа. За, их сонирхолтой энэ чинь. Ингээд ерөөсөө амархан ингээд задлаад хэрэглэчихдэг. Тэгээд ямар ч хамаагүй усан дээр хэрэглэж болдог. Манай Vitafit ийм ус байж таарлаа. За, энэ бол газтай Vitafit. Газгүй дээр бичлэгэн дээр хийсэн бол одоо газтай дээр нь хийж өгье. Ингээд газтай ундаа болчих юм байна л даа одоо ингээд. За, тэгээд одоо бага насны хүүхдүүд уухад нөө диабет миабеттэй хүүхдүүд одоо харшил өгөхгүй гэсэн. Тэгэл ингэж хагаад ингээд дараал ингээл алимны одоо юу болчих. Ингээд сэгсэрлээ. Оо! Алимны газтай ундаа. Тий. За, газтай болохоор аймар эвгүй байна. За, сэгсэрдэн буруутлаа. За, манайхаан уугаад туршаад үзээрэй. Сонирхолтой авах болно. Таглалаа дарлаа. Pop Cap. Хамтран ажилласан Pop Cap.